Иргэлээс таанта үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр Монгол Улсын Засгийн газар Баруун Цэсийн Хөрөнгө оруулалтын сан, Увс аймгийн засаг даргын тамгын газар болон Монголын эдийн засгийн форум хамтран энэ сарын 25-26-ны өдөр Увс аймгийн Улаангом суманд Баруун Цэсийн Хөрөнгө оруулалтын чуулга уулзалтыг зохион байгуулж амжилттай өндөрлөлөө. Тэгэхээр үзэгч та бүхнийг чуулганыг зохион байгуулсан Баруун Цэсийн Хөрөнгө оруулалтын сангийн тэргүүн цогт гэрэлтэй уулзуулж байна. Танд бас юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр энэ чуулга уулзалтыг бас Баруун Бүсийн хөрөнгө оруулалтын сан тэр дундаа бас та голчлон зохион байгуулсан хүн байгаа. Юу нь ягаад Баруун Бүсийн чуулга уулзалтыг зохион байгуулахаар анх шийдсэн бэ? Монголын Баруун Бүсийн аймагуудын эдийн засгийн онцлог нөхцөл болцоо судлаад үзэхэд бид нэрхэн яаж хамтарч ажиллах вэ гэдэг асуудал зүү ёсоор зайлшгүй тавигдаж байна. Адилхан яг үйлдвэрлэдэг бүтээдэг адилхан эдийн засгийн бүтцтэй аймаг төсөн мөртлөө дандан гараа асуудлаа ярьдаг Улаанбаатар төв рүү явдаг хамтын хоорондын ойлголцол энэ бүс нутгийн 5 аймгийн хооронд байхгүй байгаа нь ажиглагдаад бид нар бас манай хөрөнгө оруулалтын сан төрөмс байгууллагаас энэ чиглэлээр томоох ажил хийгээд Ус аймгийн Улаангом хотод энэ Ус аймгийн удирдлагуудтай ярилцаад эхний усны томоох арга хэмжээ хийлээ. Өмнөх ер нь олон чуулга уулзалт бол болдог. Гэхдээ энэ удаагийн Баруун Бүсийн чуулга уулзалт нэг онцлогтой байгаа. Энэ нь юу вэ гэхэлээр нэр нь байгаа шүү дээ. Их Найдын гэдэг одоо малгайн дор бол 5 аймаг чуулсан байгаа. Ер нь ягаад Их Найдын гэдэг үгийг энэ чуулганы бас гол сэдв одоо гол нэрээр сонгосон байна. Монгол улсын 21 аймгийн хувьд дотоодын нийт бүтээгдэхүүнийг харьцуулаад үзэхэд Орхон аймаг уу Эрдэнэ дотыг орлуулахгүйгээр тооцоол үлдсэн аймагуудын дотоодын нийт бүтээгдэхүүн ойролцоогоор 370 тэрбум төгрөг байдаг. Баруун 5 аймгийн дундаж ойролцоогоор 290 тэрбум төгрөг. Тэгэхээр Их Найд буюу 1000 тэрбум болох эдийн засгийн боломж бололцоо юм тодорхой зорилгыг Баруун Бүсийн хувьд дэвшүүлээ. Ус аймгийн хувьд дэвшүүлээ. Монгол улсын хэмжээнд энэ өөрөө тийм тодорхой зорсон хөрхөөц хэмжигдэхүүц үр дүнтэй юм хөтөлбөр болж болох юм байна гэдэг санааны дор зохион байгуулаад энэ санааг Баруун Бүсийн 5 аймаг бас бүгдөө ухаалан дэмжиж ажиллаж байна л да. Их Найдын эдийн засгтээ болох энэ зорилт бол чуулганы бас гол одоо хөрх үрдэн байсан шүү дээ. Тэгэхээр анх бол мэдээж Их Найдын эдийн засгтээ болох зорилтыг бол чуулган тавьсан байх. Яг үрдүн харгалаар таны яг төсөөлж байсан үрдүнд чуулганы үйл ажиллагаа хэрэг амжилттай болов гэж дүгнэж байна. Чуулганаас бид нэр ерөнхийдөө 3 үрдүн хүлээж байна. Нэгдүгээр нь Баруун 5 аймаг нэг дуур нэг хатгаалаар ингэж цуглаад өөрийнхөө эдийн засгийн онцлог бололцоо давуу сул талуудаа илүү ярилцсан. Манайх энийгээрээ давуу талтай, энийгээрээ сул талтай танах юм. Нэгдүгээр нь. Хоёрдугаар нь бас тавуулаа дундаж яриа тэр 294 эдийн засаг өсөхөд биднэрт ийм дэд хөтөлбөрүүд хэрэгтэй байна гэдэг дээр нэг аймгийн жишээн дээр Баруун аймгийнхаа жишээн дээр үнс хилтгэлүүд бас төлөв чиглэгдэж явагдлаа. Энэ аймаг нь илүүгээ төлөв илүү давуу талтай ингээд 3 дугаартан дээр Баруун 5 аймгийн онцлогоо илүү сайн нэлээд тодруулж гаргаж ирээ. Яг одоо бол бие биенээс Ховд аймаг, Баялаг аймаг усгуур хоорондоо адилхан. Тэгээ бие биенээс юм чинь хамаарал багтаа учраас би Ховдын засаг дарга, Усын засаг даргаыг гоохын шаардлагагүй, Баялагын засаг даргаыг гоохын шаардлагагүй учраас хамтын ажиллагаа гэдэг юм багсаж байгаа. Тэгэхээр одоо хоочтой бид нар аль чиглэл рүү манайх энийгээрээ төрүүлж дагнаж ажиллая гэдэг рүү илүү ач холбогдлоо тодорхойлж ажиллах зорилго тавьсан. Тэр лүгөө нэлээд ойртож ойлголцсон болов уу гэж би үзэж байна. Яг энэ одоо аймаг болгон өөрийн гэсэн эдийн засгийн салбараа тодорхойлох чиглэлд бас формын үеэр салбар хуралдаанууд болсон байгаа шүү дээ. Тухайлбал хөдөө аж ахуй, аялал жуулчлал, дэд бүтцийн чиглэлүүдээр бас нэлээд чухал чухал эсрэглүүд тавигдаж оролцогчдоос ч гэсэн чухал чухал санаачлалууд гарсан байгаа. Тухайлбал хөдөө аж ахуйн салбар дээр махтари гэдэг одоо салбар хуралдаан болсон шүү дээ. Тэгэхээр энэ салбар хуралдааны үр дүн та юу гэж харж байна? Махтари гэхээр зарим хүмүүс бас яг их хэд сонсох тэг ногоо тари гэж ярьдаг. Тэг ногоо тари мах тари. Тэгэхээр яг урт үгээрээ бол Монголын баруун бүсэд Ус аймагт хөдөө газар тариалан мал аж ахуй хослуулан хөгжүүлэх гэдэг одоо нэг урт үгүүлрийг л бид нэг 2%, 3% гэн багтаах гэж бас ирэл хийлээд энийг энэ дээр манайх нэг хурсан шийдэл нь за махыг тарьж ургуулдаг болыг гэдэг энэ концепцийг мах буюу мал аж ахуй газар тариалан хослуулан хөгжүүлэх гэдэг санаанд дээр л хүрсэн л дээ. Жишээ нь энэ мах тари Баруун 5 аймгийн хувьд дунджаар өцгөл энэ саяны хэрэгэлдэг дотоодын нийт бүтээгдэхүүний чинь бараг 55-60 орчим хувь бүгд тавлынхын адилхан хөдөө аж ахуй зорилт. Гэтэл яг энэ хөдөө аж ахуй чи өөрөө одоо том асуудал шийдэл шаардаад байна л да. Асуудал болцсон байж байна. Жишээ нь одоо ямар асуудал уу гэвэл жишээ нь одоо Ус аймгийн тухайд жишээ хэлэхэд Ус аймаг 2.6 сая малтай төвхөнд хамгийн олон малтай болж байна. Яг хөдөө аж ахуй мэрэгчлэгчнүүдийн тооцоолсноор Ус аймагт 2.1 сая
тулгаа мал амьдрах бэлчээрийн даацд. Тэгэхээр одоо энэ ард түмэн чинь энд мал дагаж амьдарч байгаа 8000 айл өрх байгаа. Эдний чинь тэгвэл одоо хоо амьдрал хэрхэн сайжруулах вэ? За мал тоогоо өсөх боломжгүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр одоо нэг малаас авах ашиг шимийг хэрхэн нэмэгдүүлэх үү гэдэг асуудал гарна. Энэ нь ёсоор нэг тийм хүн бодлого ихээсээ үл энгийн зүйл. Гэхдээ тэгвэл малаас ашиг шим авах гэж байгаа бол малдаа хоол өгч өгч ашиг шим авах. Махны гарсны нэмэгдэн сүүн нэмэгдэн. Тэгвэл одоо энэ чиглэлд юу хийж болох юм гэдэг жишээ төс төлбөрүүд хэрэгжиж байгаа. Ус аймгийн хувьд ихэд маш их олон асуудлууд байдаг л да. Бид нар бас энэ судалгааны байгууллагатай хамтраад судалгаа хийж үзчихсэн. Ус аймгийн хувьд дахиад малын тэжээлийн асуудал яриад эхлэхэд ус аймгийн хувьд 40,000 эргэлтийн талбайтай баруун төрөүний сангийн аж ахуй, 8,000 эргэлтийн талбайтай ууч харьхрагийн сангийн аж ахуй гэд бүгдээрээ л ингээд бэлэн зээлэн талбаанууд байж идэг. Тэдгээрт ашиглалт байхгүй. Аа нөгөө малчд маань импортоор орж ирсэн малын тэжээл авчдаг. Гэтэл хажууханд 8-10 км 100 км байгаа талбаа нь эзэнгүй байж идэг. Гэтэл тэрийг яагаад энэ тариалдгүй вэ гэдэг одоо жишээ судалгааны багийнхан судалгаа хийгээд үцгээр гүү энэ чинь цаг уур эрсдэл ихтэй зарим жил бороо ордог ордоггүй гэл. Гэтэл үнэхээр энэ тийм хүндрэл бэрхшээлтэй асуудал уу гэвэл социализм бүхэл бүтэн бүтнээр нь усалтын системийн бэлтгэсэн байж идэг. Тэрийг нь 90 онд нэг хөр хөвчилж аваад явцсан Улаанбаатар явцсан. Одоо тэр итгээ эдгээр жишээ нь шүүх зарга болоод явж байгаа жишээтэй. Гэтэл одоо бид нарт тэр махтарын хөтөлбөрийг хэрэгжүүлэх үндсэн санаа үндсэн дэд үтц болсон тэр малын тэжээлийн үйлдвэр тэрний малын тэжээл тариалах гэдэг асуудал чинь өөрөө бодлогын зохицуулалт тутаж байгаа нь харагдаж байна. Сая бид нар бас түрүү ингээд очицгоосон тэр буруумын урд өдр гүтлийн малын тэжээлийн чинь гар аргаар услаад тариалаа царгас гэж тариалаад тэр нөрөө хонгийн өндөр уурхтаа ургамал тэрийг үрдийн жирийн ард иргэд тариалаад ургуулад малдаа тэжээгээд зарим нь тэрийгээр бизнес хийдэг зарим нь худалдаж аваа малаа тэжээдэг энэ харилцаа чинь бий болчоод байгаа хгүй зүгээр үрдийн төвшөндөө а нэг том төвшөнд тэр 2.6 сая малын төвшөнд яаж авчрах вэ гэдэг л бид нар хувьд бас том бодлогын шийдэл хүлээгээд байна л да. Энэ мах тарийгээд мал аж ахуйгаа дэмжиж байгаа юм шиг боловч нөгөө талаар бас газар тариалангийн салбараа мал аж ахуйтайгаа давхар хослуулаа хөгжүүлэх шийдлийг бас энэ формаас бас гаргаж яах гэж ойлгож байна л да. Энэ бол огт байхгүй байгаа зүйл биш. Зарим нэг малчид бас өөрсдийн амьдрал ахуйдаа бас хэрэгжүүлээд байгаа. За тэдний төлөөлөл бас энэ удаагийн чуулганд оролцсон бас бусад төлөөлөгчдөд бас нэгэд одоо амьд human storage гэдэг юм уу тий байдлаар бол хөрсөн байх гэж бодож байна. Тэгэхээр цаашид яг энэ газар тариалангийн салбарыг өөрсдөө тэжээлээ тарьдаг энэ нөхцөлийг бүрдүүлэх чиглэлд яг ямар үр дүн гарав? Яг одоо их найд хөтөлбөрийн үндсэн задрагаа бол зөвхөн хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуйтай холбоотой 7 орчим төсөл хөтөлбөрийг саяас танилцуулж байна. За тэгвэл энэ Ус аймаг мах тарийн хөтөлбөр энэний газар тариалан мал аж ахуйг хослуулан хөгжүүлэхийн тулд ийм 7 хөтөлбөр байж болж байна. Энэ 7 хөтөлбөр үндсэндээ ийм задрагаатай энийнд ийм хөрөнгө оруулалт санхүүгийн хөсөр шаардж байна гэсэн төслүүдөд танилцуулаад явж байна. А бид нэмээд хэлэхэд төвчийн зүгдэргээ залуу мах тарийн хилцүүлэгт орсон шүү дээ. Тэр чинь өөрө Улаангомоос ийшээ 10 км-т амьдэрдэг залуу. Гэтэл тэр 10 км-т амьдэрдэг залуугийн гэрт нь ороод бид нар судалгааны багийнхан тоочод өцгөл 10 км-т амьдэрдэг залуугийн гэрт Орсын холбооны улсын Алтайский кара Красноярский карад үйлдвэрлсэн хорлолжин дижитал тэр айлын хаяанд нь байж байгаа шүү дээ. Гэтэл бид нар одоо тэр 2000 км-с тэрий чинь тээвэрлэж ирээд хил гайлын татвар төлөөд нэг нөхөр ашиг болоод ингээ зараад болж яхад бид нэр 20 км-ийн хаяанд байгаа талбай маань эзэнгүй л болж байгаа. Гэтэл тэр 20 км-ийн чинь хаажууд дахиад нэг нөхөр гараад нөө царгасыг чинь тариад урах цаваал болж байгаа. Тэгэхээр энэ л бодлогын шийдэл хүлээсэн асуудлууд байна. Тэгээд тэрийг тэр 7 дэд хөтөлбөрөөр задлаад энийг бизнесийнхэнд илүү төвлөрүүлсэн бизнесийнхэнд хөрөнгө оруулаад ашигтай ажиллаж байх утсын төсөл хөтөлбөрүүдийн санаанууд сая гарч ирсэн л даа. Тэгэхээр баруун аймгийн хувьд бол уулуурхаан салбар бас сүл одоо эрхчлүүдэд бас нэлээ эрчимжих дүр зураг бол энэ удаагийн формаас бас надад бол харагдаж байна л даа. Тухайлбал Ус аймгийн хувьд анх удаага баруун бүсэд газрын тас олборлох чиглэлд бас санамжчгт өнөөдөр бас гарын үсэг зурсан байгаа. Ер нь уулуурхаан салбар баруун бүс нутгийн эдийн засгт ер нь эрхчлүүдэд ямар байр суурьтайгаар оролцоно гэж та харж байна? Баруун бүсүүдийн хувьд баруун бүсийн аймагуудын хувьд ойролцоогоор яг одоогийн байдлаар бол 60% хөдөө аж ахуй цорилсон. Тэгэд үлдсэн төрийн тусламж үйлчлэхээ яг аж үйлдвэрлэл гэдэг хувь хэмжээний аймагуудын дунджаар бол 7-8 орчим хувьтай маш бага. Тэгэхээр уулуурхаад гэтэл баруун бүсд чинь уулуурхаад өөрт нь маш их хэмжээний нөөц холцоо байж байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү л одоо сүүлийн үеийн энэ хууль журамч бас тэр чиглэл рүүгээ явж байна. Баруун бүсийн аймагуудын аймгийн удирдлагууд өөрөө
уулуурхаг бас дэмжинг хөрүүлэн ажиллахтаар бас бүгдээрээ л бодсандаа илэрхийлж байна. Гэхдээ ингээд бид нар бас ингээд ажиглаад энэ хилцүүлгүүдийг ажиглаж яхад хоёр зүйл рүү нүлэн төвлөрж байгаа болов уу гэж би асарлаа. Нэгдүгээр нь уулуурхаадаар өнгөрсөн бид нар бас нэлээд бас алдаа оноо гаргаад үзчихлээ. Том төвшин дэж тэр том төслүүд дээрэч тэр тийм өнгөрсөн 25 жилд. А манай засаг дарга нарын ерөнхий ярианаас ажиглахад уулуурхаадаар хоёр томоохон зүйл тутагдж байна гэж. Нэгдүгээр нь уулуурхааг ашиглах гэхдээ хариуцлагагүйгээр ашиглаж ирсэн байна. Өөрө арт түмний санаа сэтгэл бас хөрөөгүй байна. Тэгэхээр уулуурхаад илүү хариуцлагатай ашиглая. Хоёрдугаар нь бүр нэлээд томоохон чухал асуудал нь уулуурхаг ашигладаг. Тэгээд энэ баялагын хуваарлалт нь яг яаж хийгдэт байгаа. Гэхдээ тэр ухаж аваад нэг нөхөр аваад явчихдаг усын төсөвд хэдэн үүрэг ордог бол энэ хүмүүс чинь дургуцаад эсэргүүцэл ингээд нь шүү дээ. Ядангуй орон нутгийн төсөвт тий орно тий. Тэгэхээр тэр багцлаад хэлэх юм бол уулуурхаг хариуцлагатаар ашиглаулъя гэдэг дээр энэ орон нутгийн удирдлагууд ард иргэд илүү тэр хэрэв хариуцлагатаар ашигладаг бол энэ илүү хүлэн зөвшөөрөх юм байна. Хоёрдугаарт нь энэ баялаг өөрөө тэр шудраг хуваарлагдаж орон нутгад нь ордог тэнд байгаа жирийн малчин иргэдэд бас ашиг орлого нь ордог бол энэ өөрөө урагшаа цаашаа ахих болох томхон төслүүд юм уу гэж ойлгож байгаа шүү дээ. Манай Монголын хувьд одоо сая дүү том утгаараа хэлэх юм бол Монгол улсын өнгөрсөн 8 жил Монгол улсын эдийн засаг 10 дахин өссөн. Гэтэл одоо жирийн энэ аймгийн төв дээр ажил хийж байгаа, сумдар ажил хийж байгаа, сумын хөдөөд очиод мал малж байгаа жирийн иргэдийн амьдрал өнгөрсөн 8 жилийн хугацаанд 10 дахин өсөөгүй л багхгүй. Ийм учраас л нийгмийн эсэргүүцэл бас бий болчиход шүү дээ. Бүр энэнд дээр нь тоглолдог ус төрийн хүчин, энэ дээр нь тоглолдог ус төрчд хүртэл гараад ирчихлээ. Гэтэл уг нь бол тэр хариуцлагатай болохоо баялагийн тэгш хуваарлалт гэдэг хоёр зүйлийг л бид нар энэ алдаагаа засаад явуул бүхэнд хэрэгтэй гэдгийг л одоо нийгэм бодол ойлгоод байна л да. Уулуурхаан салбар энэ бүс нутагт хөгжүүл мэдээж экспортод гарах ба одоо бүтээгдэхүүний тоо хэмжээ нэмэгдэн нөгөө талаараас дотоодын одоо эрчим хүчнийхээ их үсрийг одоо уулуурхаан одоо баялаг дээрээ үндэслээд өөрчлөлт шийдэх боломж бас энэ удаагийн чуулганы уяраас гол яригц асуудал боллоо. 60 мегаваттын цахилгаан станцыг Улс аймагт барих асуудлаас танилцуулагдсан төслүүдийн бас гол төсөл байсан гэж харж байна. Тэгэхээр эрчим хүчний асуудлаа ч гэсэн шийдэх гарц бас энэ бүс нутагт ойрхон байна гэж харж хэллээ. Баруун аймагт чинь түрүүн танилцуулагдаж байгаа нүүрсний маш их нөөцтэй. Гэтэл одоо баруун аймагуудын чинь хувьд цахилгаан эрчим хүч Орос улсаас улсын импортоор авдаг. Зөвхөн тэрнийх нь татаасын зүгүүд нь жилдээ 8 орчим тэрүүн төгрөг усыг төсөөс өгч өгдөг. Гэтэл энд тэр хэрэгцээ нь байж өгдөг. Энд нүүрсний урхаа байж өгдөг. Дахиад биднэрт бодгын зохицуулалтууд хэрэгтэй болчиход байна. Энийн дээр бас нэг томоохон алхам хийгдэж сая 60 мегаваттын цахилгаан станц байгуулах урчсан санамж өчгийг байгуулагдаж байна. Энийг гэрээний төслөө тань бас танилцуулж байна. Тэгэхээр энэ удаагийн баруун бүсийн чуулганаар яригдсан бас нэг гол асуудал бол аялжуулчлалын салбар байгаа шүү дээ. Тэгэхээр аялжуулчлалын салбарыг хөгжүүлэхэд мэдээж логистикийн асуудал бол тулгамцсан асуудал энэ бүс нутагт зүй ёсоор байгаа. Тэгэхээр аялжуулчлалын хөгжлийг та юу гэж харж байна? Бидний яг урд хөршийн хувьд бол жилдээ 93 сая хүн аялжуулчлаар гадагшаа явдаг боловч Монгол улсад бол 500 мянга орчим жуулчид жилдээ ирдэг юм чамлалтай үзүүлэлт байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр жуулчдыг яаж баруун бүс рүү татах вэ? Тэр 500 мянган чинь баг ихэнхэн жуулчны визээр орж ирсэн барилгын ажилчид бас явж байгаа шүү дээ. Манайд чинь тийм яг нарийн тоогоор бол миний санд байгаа бол 100-аад мянга гэж тоолдог баг. Тэгэхээр баруун бүсийн хувьд бол дахиад саяны одоо шулуундар эргэжсэн нэг томхон хилцүүлийн сэд бол аялал жуулчлал дахиад тэр 5 аймгийн засаг дарга ирээд тавуулаа ярихад тавуулаа тус бүртээ Ховд аймгийн үзэсгэлэнд 9 газар, Увсай аймгийн үзэсгэлэнд 9 газар, Баян уулгийн хэмжээл тус тусдаа л гаргацсан байдаг. Гэтэл одоо энийг тэр Монголын логистикийн холбооны ерөнхийлөгч осын хилцүүлгийг өдөрдөж явууллаа. Энийг баруун бүс нутгаараа бид нар яг ямар үзэсгэлэнд газруудтай, яг аялал жуулчлалын ямар бараа бүтээгдэхүүнтэй ин гэдгээ бид нар хамтарч сууж гаргая. Тэгхийн тулд одоо баруун бүсийн аймагуд хөдөлгөөний бодлогын хилцээх нь удирдал тутам уулздаг асуудлуудад тойрч ярддаг юм механизмд орё гэдэг энэ чинь дотооддоо сая санамж өчгөө зурж байна. Хөгжлийн бодлогын хилцээний төвшөнд асуудлуудаа удирдалдаа нэг удаа ингэж ярддаг бай. Тэгэхээр аялал жуулчлал гэдэг дээр бол жишээ нь томоохон боломжууд гарч ирж байна л да. Зөв ер нь нийт эдийн засгийн потенциал баруун бүс ямар нөөц бололцоо байгаа гэдэг дээр би ганцхан тоо хэлээ л да. Баруун бүс өнөөдөр 310 мянган хүн амьдарч байна. Гэтэл баруун бүсээс баруун бүсийн аймагуудаас Улаанбаатар төрөхөд 1500 км зайтай тийм үү? Энэ 1500 км-ийн зайтай арай дүүс татаад үзүүлж шинэ одоо энэ орионд 40 сая хүн амьдарч байна. 40 сая хүн чинь өөрөө Оросын хүн амын дотоодын нийт төгтгөөний хүнд ногдох нь 20 гаруй мянган доллар, гэтийн 10 гаруй мянган доллар. Тэгээд 300 мянган хүнийг 40 сая хүн дахиад орлогын ялгаар үзүүлэхэд эдийн засгийн багтаач потенциал нь баг 100 дахин том зах зээл бидний иргэн тойронд Улаанбаатар хүрэхээс ойрхон зайд байгаа хэрэг. Гэтэл бид нэр
Улаанбаатар хүрэхээс илүү дэд түвшний ойрхон байна. Жишээ нь одоо ийшээг Усан аймгаас гараад Усан холбооны усын хил рүү хар замтай цаашаагаар эргэж шууд дэд түвшний толуудж байна. Хятад улс руу холбогдож байна. Гэтэл бид нарт арай томоор асуудлаа харах нөхцөл бололцоо бүрдэж байна. Саяны тэр аялал жуулчлалын логистик дэд түвшний хувьд ч гэсэн. Тэр хувьд дэд түвшний асуудал дээр ч гэсэн бүсд байгаа аймагуд хамтарч шийдэх хэрэгтэй. Угаасаа дэд бүтцийн логистикийн асуудал бол нэг хүн, нэг компани хийждэг асуудал биш. Хөрөнгө оруулалт их хэмжээгээр шаарддаг учраас бүсийн аймагуд хамтраад шийдвэл боломж олцоо их байна гэдэг дээр бас яг Монголын логистикийн холбооны тэргүүн бас өөрийн саналыг бас хэлжсэн. Үүн дээр бас нэгэн гаргасан санал гэвэл корпорац байгуулах гэдэг саналаас энэ удаагийн чуулгамаар гарсан шүү дээ. Энэ санаачлагыг та юу гэж харж байна? Энэ бас яалтчгүй ингэж одоо өнгөрсөн хугацаанд манад хоёр асуудал явчихад байгаа юм да. Нэгдүгээрт манай энэ засаг захиргааны хуваарь маань өөрөө эдийн засгийнхаа бүсчлэл дагуу сул талдаар суурлаагүй. Ингээ таван аймгийн хуваалцдаг. Гэхдээ энэ яг одоо энэ ч өөрөө том хуулийн үндсэн хуулийн асуудал болохоор за тэрийг биднээс үл хамаарсан юм орхи тийм. А хоёрдугаарт энэ баруун аймгуудын хувьд тэгвэл одоо тэр засаг захиргааны хууль зүгээр бид нар яаж ажиллах юм гэдэг дээр одоо ингээд энэ удаагийн форумч гэсэн энэ тал руу хийж байгаа том хаалх. Дахиад саяны тэр баруун бүсийн эдийн засгийн корпорац гэдэг юм байгуулга байгуулъя гээд зална сандлаараад хүмүүс тэр лөө маш их ач холбогдлоо өгдөл нь шүү дээ. Энэ чинь өөрөө ямар ч байсан эдийн засгийн хувьд ингэж хамтарч ажиллах хэрэгцээ шаардлага боттойгоороо бий болчихоо гэдгийг л харуулдаг юм л дээ. А гэтэл бидний засаг захиргааны хуваарь маань тусдаа ингээд ван тусуудыг нь бий болгоод тавьчихсан. Тэгэхээр тэр яг доороосоо гарч байгаа иргэдээс бизнес эрхлэгчдээ судлаачдаас гарч байгаа энэ санал байна. Үндсэндээ бас төр засгийн тодорхой төвшний шийдвэр гаргалтуудад бас нөлөөлөсөй л гэж үзэж байна л дээ. Яг эдийн засгийнхан бодит нөхцөл бололцоо үндсэн шаардлага маань бидний нэгдэж нийлхийг л шаардаж байна. Одоо арга ядал одоо эдийн засгийн корпорац байгуулъя гэдэг энэ маань өөрөө бас тэгээд мэдээж олон бодлогын олон шийдвэрлэл хүлээн л дээ тийм. Тэгэхээр энэ удаагийн чуулганы бас нэгэн үр дүн бол яг харахгүй хүмүүс чуулаа саналаа хэлээл ихтгэл тавиал танилцуулаад өнгөрдөг бол энэ удаад бас үр дүнгийн харуулж болох үед санамж хүчгүүдэд бас гар үүсгэсэн байгаа. Чуулганы одоо төгсгөлд бол 10 гаруй санамж хүчгэд гар үүсгэсэн байгаа шүү дээ. Энэ нь бас орон нутгууд хоорондоо хамтарч ажиллах, хувийн хвшилтэйгээ хамтарч ажиллахад бас нэлээд том алхам болсон гэж хараад байна л та. Тий, сая одоо чуулганы төгсгөлд 14 гэрээн дээр гар үүсгэж сурж байгаа л. Нэгдүгээрт нь энэ 3 чиглэлд явагдлаа. Нэгдүгээрт нь энэ бүс нутгийн хоорондын энэ төрийн байгууллага, олон нийтийн байгууллага, худалдаа аж үйлдвэрийн танхим гэдэг байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулж дэвшүүлэх гэдэг тал руу бас хамтын ажиллагааны гэрээнүүд зургдлаа. Хоёрдугаарт нь энэ бүс нутгийн улс орн хөрш улс орнуудтайгаа жишээ нь Туваа улстай Шинжаа уртаа мах нийлүүлэх гэх мэт олон асуудлуудыг олон улсынхаа төвшөнд бас гэрээнүүд хийгдлээ. Гуравдугаар нэлээд хамгийн чухал нь энэ бүс нутгийн хоорондын аймаг хоорондын гэрээнүүд бас зурагдаж байна л да. Жишээ нь одоо үржлийн мал биен дээр нийлүүлэх тэр тарил ургамлын үр аль нь байгаагаа нөгөө рүүгээ нийлүүлэх. Дахиад энэ аймаг, дахиад энэ Ус аймгийн нэг аймгийн төвшөндө ч гэсэн сум хооронд бид нар эдийн засгийн харилцаа дахиад сум хоорондын бүсчлэлийн асуудал дахиад асуудал гардаг шүү дээ. Тэрэн дээр бас тодорхой хэмжээний төсөл хөтөлбөрүүд эхлэлийн төвшнөөс нэлээд зүйл яригдлаа. Тэгэхээр иргэдийн хувьд бас нэг хүлээлт өгдөг шүү дээ. За чуулган боллоо, маш сайхан асуудлууд, маш сайхан санаачлалууд гарлаа. Ингээл хуралдаа дуусчих юм уу? Цаашдаа юу хийх юм гэдэг дээр бас хариулт нэгтгэв. Тэгэхээр энэ удаагийн чуулганаас гарч байгаа санал санаачлал их одоо хугацаанд та ямар ажлууд хийхээр төлөвлөж байгаа? Хоёр зүйл би үр дүнгийн тухайд харж байна. Нэгдүгээрт нь бид нар их найдын аймаг уу юу яг тодорхой хөрхүүц бодтоо цаг хугацаатай энэ хөтөлбөрүүдүүд бүгдээр орцгоё. Баруун таван аймаг тавуулаа энэ лөө ур энийгээр уралтыг хэн хэдэд төрүүлж нэг их найд болох юм. Энэ өөрөө бидний хувьд арт өмд ч гэсэн энийг амлая. Арт өмний өмнө. Арт өмд тэгвэл одоо тэр хэмжигдэхүс зүйл ярьж шүү дээ. Түүнээс та нарын ах хүү амьдралыг сайхан болгоно гэж ярихаас урдаар. Тэгэхээр энэ өөрөө бас нэлээд тийм томоохон ач холбогдолтой юм одоо үжил санаа үрдүн гарах бах тийм үрдүн гарах бах хоёрдугаар нь тэр саяны үзгэсэн гэрээнүүдийнхээ хэрэгжилт рүүгээ бид нэлээ анхаарч тэр 14 гэрээ энэ лүүгээ манайхан бас нэлээ ач холбогдол өгч байна одоо энэний хэрэгжилтийг Ус аймгийн өнөөгийн удирдлагууд бас тэр лүүгээ бид төвлөрч ажиллана энэ дээр одоо яг залгаад ажлын хэсгүүд гаргаад ажлуудаа хамраад ажиллана гэж юм л дээ тэгэхээр энэ бас өөрөө ажил хэрэг болчих бах гэж үзэж байна. За тэгэхээр бидэнд бас мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Таны бас их найдын тэмүүлэлт өндөр амжилт хүсье. За баярлалаа. Үзэгч та бүхэнд Баруун Бүсийн хөрөнгө оруулалтын чуулганыг санаачлан зохион байгуулагч цогт хэрэлтэй ярилцаж чуулганы үр дүмийн талаарх мэдээллийг хүргэлээ. Иглвэц Ус аймгийн Улаангом сумаас үзэгч танд мэдээллийг хүргэлээ.